Монгол Улс дотоодын зэргийг татан буулгаснаар тэдний ажлыг цагдаа болон айрамд даатгаж байгаа юм. 2008 оны 7-р сарын 1-ний жагсаалд дотоодын зэргийн ангиуд гар бие оролцож өмнөнийг намжаахад чухал үүрэг гүйцэтгэсэн. Тэгвэл цаашид өмнө гарсан тохиолдолд дотоодын зэрэг хэв журам сахиулахгүй, харин цагдаагийн байгууллага хүчрэхгүй, цаашлаад айрам оролцвол нэгдсэн үндэсний байгууллагаас зэргийн хүчээ оруулж иргэний дантаа орон гэдэг дүгнэлтийг төрүүлж байна. Энэ нь дотооддоо асуудлаа шийдэж чаддаггүй харуулах магадaltaй юм. Дэлхийн улс орнуудад дотоодын цэргийн үйл ажиллагаа маш өндөр ач холбогдолтой байдаг. Харин Монгол улсын хувьд 2014 оны 1-р сарын 6-наас эхлэн энэхүү шийдвэрийг хүчингү болгож дотоодын цэргийн үйл ажиллагааг хаасан байгаа маа. Харин цаашид шийдлийн засгийн газар энэхүү шийдвэрийг одоо бас цаашид хилэлцээд дотоодын цэргийг татан болох уугүй юу гэдгийг шийдэхэр болжээ. Шинэ хуулийн дагуу 2014 оны 4-р сарын 1-ний өдрөөс эхлэн дотоодын цэргийн ангиуд шинэ зохион байгуулалтаар ажиллахаар болсон. Энэ хүрээнд дотоодын цэргийн 05805 дугаар ангийг өнгөрсөн 4-р сарын 1-ний өдрөөр тасалбар болгон татан буулгаж, дэд бүтэц барилга байгууламж, материал техникийн хангамж, зэвсэг хэрэгслийг цагдаагийн ерөнхий газрын олон нийтийн аюулгүй байдлыг хангах газарт шилжүүлэхээр шийдвэрлсэн байдаг. Ангиуд татан буулганда холбогдуулан цэргийн алба хааж байсан хугацаа цэргийн алба хаагчдыг хил хамгаалах ерөнхий газарт шилжүүлсэн байна. Олон улсын түвшинд дотоодын цэргийн нэр хүндтэй өндөр хариуцлагатай алба байдаг. Улс орон бүрт өөр өөр нэртэй байдаг. Жишээлбэл National Guard, Эзэн хааны Guard зэрэг засаглалын бүтцээс нь хамаарч өөр нэртэй байдаг. Эрхийн 30 орчим улсад энэ алба байгаагаас гадна иргэд нь өндрөөр үнэлдэг байна. Манай улсад ийхүү татан буугдаж байгаа шалтгаан нь эдийн засаг төрийн байгууллагын бүтц бүрэлдэхүүнтэй холбоотойч дотоодын зэргийг заашгүй байх ёстой алба гэдгийг зарим хуулийн мэрэгчлэнүүд хэлсээр байгаа юм а.